Нийслэлийн иргэдэд гэр бүлийн хэрэгцээний зориултаар газар өмчлүүлэх 5 дугаар ээлжийн бүртгэл өнөөдөр дуслаа. Энэ сарын 14-нд бүртгэл эхэлж өнөөдөр 12 цагт цахим системийг зогсоосон юм. Энэ удаад 140 мянган иргэн газар өмчлөгөөр хүсэлт явуулжээ. Харин эдгээр иргэдээс цахим системээр санамсаргүй төврийн аргаар 8088 иргэнийг сонгож авсан юм а. Сонгогдсон иргэдэд гар утас, имейл хаягаар нь мэдээлэл очих учиртай. За сая 12 цагт 00 минутад тус систем хаагдаад цахим сонголтын автомат сонголтын ажил хийгдлээ. Одоо ингээд сонгогдсон иргэдэд бол гар утас бол имейл хаягнд нь сонгогдсон талаарх мэдээллүүд очдог. За мөн бас сонгогдоогүй иргэдэд нь сонгогдсонгүй гэсэн мэдээлэл нь бол очдог байгаа. Энэ удаад нийтдээ 39 байшилд 8088 нэгж талбар зарлагдсан баг. Хэдийгээр цахим газар өмчлөлийг 5 дахь удаа явуулж байгаач техник саатаж байна, алдаа гарч байна, зөрчилгүй байгаад алдаа заагаад байна гэх мэтчлэн иргэдийн гомдол тасрахгүй байгаа гэв. Гэхдээ ихэнх иргэд өмнө нь газар өмчлөж байсан, хамтруу өмчлөж авснаа мартсан, эсвэл орон нутагт газар өмчлөчхөд дахин хотод өмчлөх гэсэн зэрэг нийтлэг зөрчил гаргаснаас цахим системд бүртгүүлэх боломжгүй болжээ. Цахим системийн хувьд санамсаргүй төврийн аргаар иргэдийг сонгож байгаа хүний гар оролцохгүй гэдэг утгаараа шударга сонголт хийж байгаа гэдгийг мэрэгжлийнхэн хэлж байна. Ер нь санамсаргүйгээр тооцож байгаа учраас энэ дээр бол тэгин шууд компьютер шийдчихэж байгаа. Энэ дээр бол ямар ч асуултгүй дээрэс нь ер нь бол систем рүү бол гаднаас янз бүрийн халтлаг орох магадгүй бол хамгаалагдсан байна. Ингээд иргэн таны гар утас, имейл хаягт сонгогдсон гэх мэдээлэл ирсэн бол дараагийн ээлжинд та бүртгэлээ баталгаажуулнаа. Бүртгэлээ 2-7 өдрийн дотор харьяа дүүргийнхээ засаг даргын хамгийн газрын байранд очиж баталгаажуулах ёстой. За энэ 1 сарын 4-өөс эхлээд дүүргэл баталгаажуулах ажил хийх нь. За багангаа налах дүүрэг сонгогдсон нийс дүүрэг оршиж байгаа иргэд бол нам дүүргийн сайдын орнд дүүрэл баталгаажуулж болсон төвийн дөрөв дүүрэг сонгогдсон иргэд маань тухайн дүүргийн хаан газар хязгаарын амтны өрштөнд ишлүүлэх хандаад эсэлтэй бол баталгаажуулж. Энэ удаад 8088 иргэн газар өмчлөж авч байна. Ингээд нийтдээ 2015 онд 75,000 гаруй иргэн газар өмчлөж авсан байна. Албаныхны тооцоолсноор өмчлөлийн хуулийн хэрэгжилт нийслэлд өндөр хувьтай байгааг онцоллоо. Тухайлбал газар өмчлөлийн улсын дундаж 8.3% байгаа бол харин нийслэлд 13.5% хүрчээ. Нийслэлд 1,300,000 иргэн бий, хүн ам шигүү нягт суурьшсан нийслэлд жил гаруйхны хугацаанд газар өмчлөл 13.5% хүрнэ гэдэг том амжилт хэмээн онцолж байна. Харин ирэх жил 68 байршил газар өмчлүүлэх тухай мэдээллээ. Тухайлбал Шадивлан, Шарга морд зэрэг Зуслангийн 2 байршилд иргэдэд гэр бүлийн хэрэгцээний зориултаар ирэх хавраас газар өмчлүүлж эхлэх юм байна. Нийтдээ Зуслангийн 47,000 нэгж талбарыг иргэдэд өмчлүүлэхээр тооцоолжээ. Гэхдээ эдгээр газрыг эхний ээлжинд төлөвлөлтөнд оруулах ажил үлдээд байгаа юм байна.